Сайн байцгаана уу? Манай сургуулийн төвийн ээлжит сургалтаар математикийн мянган бодлогын дөрөвдүгээр хэсгээс ажиллая. За, дөрвийн нэгдүгээр пункт даалгавар бол функцийн налалт олох бодлого байна. За, ер нь налалт гэж юуг ойлгох билээ гэж бид нар ямар хичээл үзсэн билээ? Буцаж эргэж санацгаая. За, энэ санахад бол бид нар 8 дугаар ангийн түвшинд очиж санах хэрэгтэй. За, анх 8 дугаар ангид үзсэн. За, тэгээд дараа нь бид нар 10 дугаар анги, 11 дугаар ангид үзсэн. Шулууны налалт гэдэг бол энэ хос хоёр цэг өгсөн байгаа. Тэр хоёрын хувьд бол y-ийн дагуух өөрчлөлт уртыг нь x-ийн дагуух уртад харьцуулсан харьцааг бол шулууны налалт гэдэг. Тэгэхээр налалтыг k үсгээр тэмдэглэдэг. За, ийм нэг зүйл үзэлцэн байгаа. Геометрийн хувьд бид нар тэгш өнцөгт гурвалжин үзэж гисэн. За, тэгээд эдгээрийн дундаас бид нар ер нь нэгтгсэн нэг л зүйл болж байна гэж дүгнэж ойлгох хэрэгтэй юм аа. За, тэр тэгш өнцөгт гурвалжин маань хаана байна вэ гэхлээр, за, энэ. За, энэ яг гурвалжин яваад налалтын тухай ярьж гэсэн юм эргэлзээ үүсэх ба. Тэгэхээр өгсөн хоёр цэг маань А цэг, Б цэг. А цэгийн абсцисс сөрөг 5, ординат 4, эерэг 4 гэсэн координаттай цэг байна. Б цэг нь абсцисс нь эерэг 3, координат нь сөрөг 2 гэсэн юм байна. Тэгээд энэ хоёр юун дээр яг гурвалжин ороод ирэв гэхлээр энэ шулуун маань <clears throat> хавтгай энэ шулууны дагуу биш. Өөрөөр Y-ийн дагуу биш, X-ийн дагуу биш. Тэгэхээр шулууны дагуу байгаа учраас энэ маань X тэнхимийн дагуу ямар хэмжээнд сунаж тогтсон, а Y-ийн дагуу ямар хэмжээнд сунаж тогтсон гэдгийг ойлголт ороод ирчихэж байгаа. За, ингээд ирэхлээр нөгөө бид нар Y-ийн дагуух уртыг олох юм бол нөгөө уртын өөрчлөлт чинь эцсийн цэгийн координатаас эхний цэгийн координатыг хассантай тэнцүү. За, энэ бол тэгээд тэнцүү дельта Y байдаг. Тэгэхээр бид нар одоо шинжлэх ухааны чанарыг бас эзэмшихийн тулд за, энийг хойно урд нь бичсэн ч яг энээс энийг хассан маань дельта Y-тэй тэнцүү юм а гэж ингэж ойлгоно. За, дельта X мөн адилхан. Тэгэхээр энэ Y тэнхимийн дагуу энэ бол 6 нэгж зайд сунаж тогтсон байна. За, X-ийн дагуу 8 нэгж зайд сунаж тогтжээ. Энэ томьёо нь энэ бол дельта X болоод ирж байна. Тэгээд энэ X тэнхлэгтээ ямар хэмжээний өнцөг үүсгэсэн гэдгийн тухай яриад байгаа налалт гэдэг чинь. А гэхдээ X тэнхлэгийн эерэг чиглэлтэй үүсгэсэн өнцгийн тухай ярьж байгаа. За, тэгэхээр бид нар 7 дугаар ангид бол анх өнцгийн тухай үзэхдээ хоорондоо за, энэ зурагдсангүй шүү. За, зурнаа. Энэ дээр ингээд орж ирэх л ёстой доо. А, тэр цаана энэ бүдэг өнгөөр орж ирээд харагдахгүй байгаа юм байна. За, энэ X тэнхлэгтээ энэ шулуун ямар өнцөг үүсгэсэн бэ гэдгийг л налалт гэж хэлээд байгаа юм. Тэгэхээр энэ бол бид нар цоо шинэ зүйл биш, өмнөх үзсэн зүйлсээ л бататгаад байгаа юм байна. За, тэгэхээр энэ B цэгийг дайрсан X шулуун, за энэ координатын тэнхлэгийн төвийг дайрсан шулуун, А цэгийг дайрсан шулуунууд бүгдээрээ хоорондоо параллел. Тийм учраас энэ бол нөгөө энд үүсэж байгаа өнцөг. За, тэрийг зурчихъя. Тэгэхээр тэр бол юу гэсэн үг юм бэ гэхлээр энэ яг энд үүсэж байгаа энэ өнцөг, за ингэсэн энэ хэвтэй тэнхлэгтээ үүсгэсэн өнцөг, А цэг дайрсан энэтэй үүсгэсэн өнцгүүд гурвалжны хувьд бол ингээд энэ тэнцүү болоод ирж байна. А зөвхөн бид нар өшөө нөгөө гурвалжны хурц өнцгүүд нөгөө өнцгийг авч үзэх юм бол нь, за энэ дээр би яг бусад хичээлийг нэлээн дэлгэрэнгүй тайлбарлах гэдэг нь 12 дугаар ангийн хүүхдэд зориулсан. Тэгэхээр энэ өнцөг дахиад энэ өнцгүүд дахиад энд буруу зурчихсан. Энд ер нь буруу зурчлаа. Энэ x тэнхлэгтээ ингэж үүсгэсэн өнцгүүд бол Ингэсэн өнцөг, ингэсэн өнцгүүд хоорондоо тэнцүү. Тэгэхээр налалт гэдэг маань энэ хөх өнгөөр зурсан энийгээ ерөнхийдөө олж байгаа гэж ойлгоно. За, ингээд үндсэн хичээл рүүгээ оръё. Тэгээд налалт бол энэ гурвалжин дээр 5 гэсэн харьцаа бичсэн. К тэнцүү дельта Y-ийн уртыг Y тэнэлхийн дагуу уртыг X тэнэлхийн дагуу уртад харьцуулсан харьцаа гэсэн ийм зүйлс бол. За, тэгэхээр энэ fx функцийг цаашид бол бид нар энийг YX функц гээд ингээ ойлгочихсон байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл, энэ fx функц, f функцийн x гэсэн энэ аргументээс хамаараад ямар утга гарч ирэх гээд байгааг нь энэ y функц чинь өөрөө илэрхийлж өгч байгаа. Тэгэхээр fx функц чинь үндсэндээ 4x нэмэх нь 5 гэсэн. За, ийм функц боллоо. За, цаашид бид энийг юу гэж бичиж болох юм бэ гэхлээр цаашид за f x-ээрээ бичээд явсан ч болно. Ер нь бол f x штрих энийг тэгээд y-гээр бичиж болно. Нөгөө тухайн багш нь алийг нь чамд альгээр нь чамд ойлгуулсан байна уу гэдгээсээ хамаараад заримдаа хүүхдүүд бас энд эргэлзээд байдаг. Тийм учраас тэр эргэлзээг тайлахын тулд дэлгэрэнгүй бичиж өгье. За, тэгээд энийг бас 10 дугаар ангийн хүүхд хүүхдүүд үзсэн ч бас болно шүү дээ. За, ингэхлээр энэ функц маань ийм юм байна ингэж ойлгоно. За, бид тэгээд давхар функц гэж бас үзсэн. За, давхар функц гэдэг нь ямар учиртай юм бэ гэхээр энэ x гэсэн энэ y буюу f функц x-ээс шууд хамаарч байна. Боловч энэ x маань өөрөө квадрат язгуурт энэ тэмдгийн дор байгаа учраас энэ чинь энэ функцийг бодохын тулд бид x-ийг квадрат язгуураас нь чөлөөлсөн загварт ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энэ квадрат язгуур гэдэг чинь 2-ны 1 зэрэг. Тэгэхээр бидний энэ маань одоо хоёр гишүүнтэй шүү дээ. Тэгэхээр энэ маань 2-ны 1 зэрэг гэж. 2-ны 1 зэрэг гэж. За, ингэж бичигдчихнэ. За. За, одоо бүгдээрээ уламжлалын тухай уламжлалаа бодъё. За, тэгэхээр уламжлалаа бодохлоор энд бид дахиад үүнийгээ ингэж бичих байсан байсныг багш нь дутуу хараад биччихлээ. Энэ ингээд язгуур дээр байгаа тоо нь энэ гэсэн үг. Тэгээд энэний уламжлалыг авнаа. За, энгийн үгээр хэлэх юм бол бид одоо энэ x-т хүрэхийн тулд энэ язгуур квадрат язгуур гэсэн энэ давааг давах хэрэгтэй юм байна шүү дээ. Тэгэхээр эхлээд бүгдээрээ энэ уламжлалыг авахын тулд ерөнхийд нь ингэж бичиж байгаа боловч за эндээсээ эхлээд квадрат язгуураас уламжлал авна. За, энийгээ үржих нь хаалт. За, язгуураасаа уламжлал аваад өөрөөр хэлбэл эхний хаалгыг нэвтрээд орлоо гэсэн үг шүү дээ. Бид нар эхний даваагаа давчихсан. Дараа нь дахиад энэ хаалтан доторх даваанд орно л гэсэн үг. Энгийн үгээр одоо зүйрлэх юм бол тийм ээ. За, одоо тэнцүү. Тэгэхээр уламжлал гэдэг маань энэ байгаа зэрэгээр нь үржүүлээд эхлээд энэ байгаа тоогоо энэ зэрэгээрээ үржүүлчихнэ. Тэгэхээр энийг үржих нь 2-ны 1 зэрэгээрээ үржүүллээ. 2-ны 1-ийг үржих нь за бидний энэ хаалт болж байгаа шүү дээ. За, одоо тэгээд энэ зэрэгээсээ бид нэгийг хасч өгнө. Зэрэгээсээ нэгийг хасна. За, энийг үржих нь одоо энэ хаалтан доторх дээр ажиллана. За, энэ хаалтан доторх дээр ажиллахлаар чинь энэ 4x гэдэг чинь өөрөө x-ийн нэг зэрэг юм а гэдгээ бид мэдчихэж байгаа. 5 гэдэг бол. Тал чинь x-ийн 0 зэрэг ямар ч тооны тэг зэрэг нь нэгтэй тэнцүү байдаг. Тэгвэл одоо энийг бодохын тулд бид нар энийг үржих нь, за хоёр дахь хаалт чинь юу болох юм гэхлээр нэгийг үржих нь 4, тэгээд 4 x-ийн нэгээс хасах нь нэг зэрэг. X-ийн нэгээс хасах нэг зэрэг. Энэ чинь нөгөө багш нь яагаад ингэж бичээд байгаа юм гэхээр уламжлалаа ойлгоогүй хүүхдийн энийг үзэж тааралдах юм бол энэ. За одоо 5-ын x-ийн тэг зэрэг чинь тэгийг үржих нь 5. Тэгээд x-ийн тэг зэрэгээс хасах нь 1 гэсэн үг. За одоо бид бүхэн энийгээ цааш нь ингээ бодъё. За 2 бодъё. За бүгдийг ингээ биччихээд энэ дээр өөрчилчихье. За 2-ны 1 зэрэг энэ болох дээр сөрөг 2-ны 1 болно. 2-ны 1-ээс 1-ийг хасахлаар. За энэ ийм хэлбэртэй болчихно. Энэ бол ерөөсөө хаалтан дотор 4x-ийн тэг зэрэг. Тэг зэрэг. За энэ ердөө нэг энэ гишүүн ердөө ийм болно. Одоо ингээд тэнцүү. Тэнцүү. За ингэчнэ. Бид ийм үр дүн хүлээж авлаа. За одоо энэ сөрөг нэг зэрэг чинь 2-ны 1, энэ сөрөг зэрэг чинь хөртөрт ороод ирдэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ хэсэг эхний хэсэг маань ийм болж ирэх нь эхний хаалт. Дараагийн хаалт ерөөсөө үржих нь 4 боллоо. За тэнцүү энэ хоёр хураагдчихна. За хураагдахлаар 2 ба 4 2 хураагдчихлаар чинь энд 2, энэ байхгүй, энэ 1. За уламжлал маань ийм хэлбэртэй байна. За бидний уламжлал <clears throat> энэ функцийн уламжлал ийм болоод ирчихлээ. За манайх бол хишиг сургалтын төв байгаа. Одоо бид нар энэ бодлогондоо бодлогоо одоо x тэнцүү 5 5 цэг дээр гэсэн. За энэ бол бидний үр дүн. Одоо энэндээ орлуулчихъя. За тэгэхээр энэ хоёрын аль нэгээр нь бодож, аль нэгийг нь бичиж болно. Гэхдээ яах вэ, би одоо хоёуланг нь бичсэн хэлбэрээр явуулчихъя. Альгээр нь ч бичсэн болно. Энэ хоёр нэгэнд тэнцүү гэдгийг та харж байгаа учраас за x-ийн оронд 5-ыг орлууллаа. За эндээс тэнцүү энд 2, энд квадрат язгуур доор 25 гарлаа. За үргэлжлүүлээд бодлоо. Тэгэхээр бидэнд 5-ны 2 гэсэн тоо гарна. 5-ны 2-ыг энгийн бутархайгаас 10-ын бутархайд шилжүүлчих юм бол 0.4 гэсэн ийм утга боллоо. За ер нь бол энэ цэг дээрх налалтыг олоорой гэдэг чинь яг юу хэлээд байгаа юм бэ гэж. За одоо юу хийгээд байгаа юм бэ гэдгээ бүгдээрээ нэг жоохон дүгнэчихье. Тэгэхээр юу гэсэн юм бэ лээ? Язгуур дээр тоо шүү дээ, тий. За тэгэхээр бидний даалгавар бол ерөөсөө энэ 4x дээр нэмэх нь 5 гэсэн. За ийм функц байсан. За энэний уламжлал нь болох дээр y тэнцүү 2-ыг хуваах нь язгуур доор 4x нэмэх нь 5 гэсэн ийм функц юу ба. За энэ хоёрын график байгуулаад ингээд харъя. За энэ ногоон өнгөт нь бидний үндсэн график. За улаан өнгөтэй нь нэг тий. За улаан ногоон өнгөтэй чинь үндсэнгийнх маань. Энэ улаан өнгөтэй маань юу ш. Уламжлалын маань график байгаа шүү. За.. За, тэгээ энэ ингээ харагдахгүй, дараа нь зургаар харуулчих. За, одоо тэгэхээр нөө x тэнцүү 5 гэсэн цэг байгаа. Тэгэхээр бид нар x тэнцүү 5 гэсэн цэгийг гаргаад, за, энэ цэгийг тэмдэглэчихье. За, тэгээ энийг дайруулбал энэ дээр энэ функц нь ямар утгатай байгаад байгаа юм. За. Энэ нөгөө юу маань ингээд орчихгүй бас хэцүү байгаад байна. За, тэгэхээр энэ 5 гэсэн энэ цэг дээр ингээ харчихъя. За, энэ V цэг. Энэ ногоон чинь бидний нөө үндсэн функц маань график байгаа. Тэгэхээр V цэгийн абсциссын ординат 5 5. За, энийг бид нар юу гэж ойлгох юм? Тэгэхээр нөгөө үндсэн энэ функцтэй x утгаа орлуулах юм бол үндсэн энэ функцтэй x утгаа орлуулъя. Тэгэхээр энэ дээр 5, энэ дээр 5. Тэгэхээр нөгөө хоцрогдлыг нь арилгах давхар бодлоготойгоор энэ бичлэгийг хийж байгаа учраас чадвартай хүүхдүүд маань эдгээр үйлдлийг алгасаад үзнэ биз ээ. Тийм ээ. За, ингээд энэ тэнцүү энэ язгуур доор 25 ингээд үндсэн функц маань өөрөө 5 гэсэн утган дээр бол абсцисс нь 5 үед ординат нь 5-ыг авчирна гэсэн үг. А уламжлалын хувьд бол 5 гэсэн цэг дээр энэ функц 0.4 гэсэн утгыг авч байгаа. За, тэгвэл одоо энэ улаан өнгөтэй маань бидний уламжлалын функц байгаа. За, энэн дээр яг энэ 5-ыг дайрсан цэг дээр хатгая. За, орчуулж байгаа. За, C цэг гарч ирсэн. C цэгийн абсцисс нь 5 үед ординат нь 0.4 байна. За, тэгвэл энэ функцийн налалтын утгууд эдгээр нь ийм байх нь гэж ойлгоно. Тэгээ энэ маань нэг шугаман функц биш учраас бидэнд ийм хэлбэртэй гарч байна. Ингээд за ингээд дараа дараагийн хичээлээр ингээд энэ дөрөвдүгээр хэсгийг ингээд бодоод яваад байх болно. Та бүхэн асуулт байвал бас комментэд бичээрэй. Тэгэхээр манай сувгийг дагаарай. Амжилт.